Эрхэм төрийн түшээт бүхэн амрын ирээ. Монгол бичиг бол бидний бахархал улс үндэстэн оршин тогтнохын толгуур билээ. Би монгол хүн болж төрсөн төснөрөө. Судлах хичээлгээд судалж байсан. А тэгэхэд манай өвгөө эмээ за минийхөө сайн сураараа тий танаа аав ээж чи үед энэ бичгийг одоо заадаггүй байсан юм шүү. Энэ маань одоо их олон жилийн түүхтэй их мундаг ийм юм шүү. Энийгээ сайн сураа түгэн дэлгэрүүлэрэй гэж надад захижсэн. Тийм учраас одоо би ингээд маш хичээлэг үйл сурж байгаа. Тэгээд нэг огчдаг да одоо Монгол чэр яхаар одоо тийм мэдрэмж төрөөд тэгээд энэ үгээрээ хичээллээд одоо хоёр дахь жилдээ сураа явж байна. Би жоохон бахта өвөө эмээ хич нэрийнхаа одоо ингээд биччихсэн. Ингээд бичиг нь ингээд гараад айгүй хараад ингээд бишрээд тэгээд ийм бичиг байсан болов гэдээ айгүй ингээд сонирхдаг байсан. Монгол бичиг хэл соёл нь Монгол улсын маш том түүх соёо түүх бөгөөд энийг би дэлгэрүүлэн хичээж суралцж байгаа үнэхээр их баяртай байгаа. Монгол бичгийг хэрвээ төрийн бичиг болгох юм бол монгол хэл шинжлэлийн хувьд үнэхээр хэрэгтэй. Яагаад гэвэл монгол үгсийн гарал үүсэл нь бүгдээрээ монгол бичигт тодорхой байж идэг. Кирилл бичигт энэ нөгөө нэг үгсийн гээгдэх их шиг энтер гээд ороод тэрнээс бодоод тэднийг гээгдсэн байдаг болохоор бид нар ямар нэгэн үгсийн гарлыг нь сайн мэд, төлөвлөлийн сайн мэдчихэд. Дүүнөр хүртэл одоо яг төрхтэй ингэж YouTube-ээр юм уу бас тийм гадаа дотоод юм үзэхээс гадна монгол бичгээрээ их юм сурч монгол их соёлынхоо түгэн дэлгэрүүлэхийг би хүсэж байна. Үсгээ сурж ингэж бичиж одоо тэр түүх юмнууд ингэ авдаг тийм аппликейшн ч юм уу тиймэрхүү нэгээд тэгээ Facebook хаах биш юм тиймэрхүү цаг цаваар зарцуулах зүг гэж бодож байна. Одоо тэр бичсэн юм дээр болохоор би одоо Монгол бичгийг одоо монголч гоё үндэсний бичиг одоо өөрсдийнхөө одоо альбан төрийн бичиг болгож бичүүл яад юм бэ? Одоо энэ тэгвэл одоо монгол хүмүүс одоо илүү одоо монголчийг төгөөмөл одоо хэрэгэлд таньшихад одоо илүү нөлөө үзүүлэх юм болов гэж бодоод тэгчихсэн. Одоо болон ирээдүйд монгол бичгийг илүү түгээн дэлгэрүүлмээр байна. Жишээ нь одоо компьютерийн keyboard-д монгол бичгийг оруулж бас мөн сурах бичгээ бүгднийг монгол бичгээр хөрвүүлмээр байна. Бусад монгол бичгийг мэддэг найз нөхөдтэйгөө одоо компьютер юм уу гар утсаараа харилцаж би бинтгээ нөө мэдээлэл солилцож монгол бичгээр би мэдээг харилцсан гэж захилгийг гэж бас багш сурагчтайгаа найзуутайгаа улам их нөө монгол бичгийнхаа мэдлэгийг дээшлүүлж тэгээд ийм сайхан түүхийг агуулсан бас бичгийн ордоо бид нар ингэж сурж байгаа гэсэн маш их баяртай байна.